Арим төр гэрхэн үзэгчдээ энэ 7 өдрийн дефакто тайм нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болоод байна. Студиод бидэнтэй хамт эдийн засгч Жаргалсай хаа ажиллаж байна. Сайн байцгаана уу? Бид тухайн 7 өдрийн хамгийн чухал 3 сэдвийг сонгоовч мэдээлэл хүргэдэг. Энэ 7 өдрийнхэн сэдвүүдтэй танилцъя. Улсын хурал засгийн газрын гишүүд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас хөнгөлөлтөө зээл авсан нь батлагдж байна. Ашгийн төлөө бус хуулийн этгээдийн тухай хуулийн төслийг хууль зүйн дотоод хэргийн яамнаас боловсруулж улсын хуралд өргөн барихад бэлэн болжээ. Захиргааны ерөнхий хуулийн нэмэлт өөрчлөлтийг хуульчид эсэргүүцэж байна. Тэгэхээр энэ 7 өдөрт бидний анзалж байгаа хамгийн эхний сэдэв бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан гэдэгтэй холбоотой мэдээлэл байна л да. Өнгөрсөн 7 өдөрт хамгийн чухал болсон үйл явдал гэх юм бол яг энэ сан бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэх гэж байгаа энгийн иргэдэд зориулсан зээл олгох зорилготой өгүн байгуулагдсан. Гэхдээ энэ сангаас бол тодорхой хэмжээний өөр дүнтэй мөнгөнүүдийг бол улсын хурал засгийн газрын гишүүд өндөр дээд албан тушаалтай хүмүүс авсан нь баримтаар нотлогдож байгаа. Тэгэхээр эн чинь нөгөө шударга ёс гэдэг зүйл нь яг хаачсан бай энэ асуудал дээр. За ер нь жижиг дунд үйлдвэрийг энэ зээлийг бий болгох энэ дэмжих санаа бол бүр дээр үед гарч ирсэн юм л да. Тэр 2022-93 оны үед бүр гарч ирсэн. Америк нэгдсэн улсаас Монгол улсад хөдөө аж ахуй бүтээгдэхүүний тусламж үзүүлэх тухай юм хилцээр хийгдсэн. Тэгээд тэр зээл тусламжийн тусламжаар бид нар шарт тос, цөцгийн тос өгсөн, тэрийг борлуулаад орлогоор нь та нар жижиг дунд үйлдвэрээ дэмжээч гэсэн юм чиглэлтэй байсан. Ягаад гэвэл бүх орн, бүх ер нь ямар ч том орнд гэсэн жижиг дунд үйлдвэр бол эдийн засгийн ноён нуруу нь байдаг л да. Ихэнх олон хүмүүс шинд байдаг болохоор. Тэгээд энэ жижиг дунд үйлдвэрүүдийг төрийн зүгээс дэмжинэ гэдэг нь одоо Монголд бол нөгөө мөнгө их өндөр хүүтэй учраас энийг хямдруулсан хэлбэрээр өгье гэдэг санаа яваад тэгээ янз бүрийн яам, тамгын газрын өөр болсоор ороод хамгийн сүүлийн санг байгуулсан юм аа 2000 онд. За тэгээ өнөөдөр энэ сан чинь 24 хүнтэй төгс бүлэг гэдэг даргатай юм нэг сан явж шин. За тэгээд энэ сангийн вебсайт руу н орохоор яг жилийнхэн тайлан байл нь байхгүй байна. Хинд ямар маягаар өгс нь гарахгүй байна. Тэгээд нуугаад байсны одоо энэ сай гаргаад ирлээ шүү дээ. За тэгээ одоо энэ том дарга нар их хурлын гишүүд сайд нар өөрсдөө хамаатай компаниудаа ингээд зээл тэр бумаар нь 950 сая төгрөгөөр ингээд баахын хурлын гишүүдний нэр гараа явчихлаа шүү дээ. Их нэртэй авда хүүхдээ ингээд авж өгсөн гээл тийм юм. Энэ бол зөвхөн гарчаад байгаа юм шүү дээ. Түүнээс гадна гараагүй мэдээлэл байгаа. Тийм. Энэ бол ингээд жишээлбэл 16 онд Монгол улс 56 тэрбум, 17-д 50, 18-д 65 тэрбум буюу 20 орчим 20-оос 26 сая долларыг тарааж өгсөн байгаа юм л да. Тэгээ энэ 19 оны төсөвтийн орохгүй байсан шалтгаан бол сангийн сайдныг удаа ер нь эзэндээ очих юм уугүй юу гэж хэлснээс холбоотой л да. Манай хүмүүс бол мэдэж байсан юм байна л да. За тэгээд бол ер нь энэ бол энэ удаа л одоо энэ хитэн сайд дарганаар л гарч ирж байгаа болохоос биш. Энэ жижиг дунд сангууд үеийн үед энэ дарга зэрнэр хэрглэж эхэлсэн. Энийг хариуцдаг мэддэг байсан хүмүүс өөрсдөө сайд болсныхоос хойш өөрсдийн үйлдвэрийн хүмүүстэй болсоо. Энэ бол зүгээр нэг тийм энэ бол одоо бүр юм манай системд орцсон буруу засаглалын илэрхийлэл болоод олон жил болж байгаа. Одоо энэ хүчтэй чимээ шүү авж байгаа болохоос биш. За энэ юу гэхээр 5 жилийн хүртэлх хугацаатай жилийн 3% хүүтэй үндсэн зээлээс нь 12 сая чөлөөлдөг. Тэгээ санхүүжилтийг зөвхөн төгрөгөөр олгодог 2 тэрбум төгрөгөөр олгодог юм зээл л дээ. За тэгээд энэ зээл уг нь ингээд зохиосороо явсан бол бас нэг олон хүмүүст хөдөлмөрийн ажлын байр бий болгох, өрсөлдөг чадвар бий болгох туслах байсан. Монгол улсын эдийн засаг төрөлжихгүй байгаагийн нэг суур шалтгаан нь төрийн дэмжиж байгаа мөнгө нь дэмжих шаардлагагүй хүмүүст ингээд хувьдаа явцдаг. Энэстэй холбоотой гэж үзэж байгаа юм аа. Ядуурл буурах байгаа гол шалтгаан нь тий. За мөн ашиг сонирхлын зөрчил төр засгийн удирдлагууд хууль тогтоогчид өөрсдөө ирэх мэдлээ ашиглан хувийн компаниудаа тусгай нөхс олгож байгааг илүү баталж штэ энэ. Зөвхөн өөрсдөө зориулж. Гэтэ би түрүү ярьсан нь бол мөсөн уулын зөвхөн орон юм аа. Тий. А ер нь энэ манчадлах, ананчадлах бүгдээрээ ингэж энэ жижиг зүйл дүүрийн өөрсдөө хуваарлаж явж үди хөрсөн гэдгийг тэмдэглэх хэрэгтэй. Тэгэхээр яг хөө мэдээж хэрэг зээл авч болно. Гэхдээ яг энэ эрх мэдлээ, мэдээлэлээ байгаа өөрийнхөө давуу байдлыг ашиглаад ингэж ашиг хийх нь хийж байгаа нь авилгын нэг хэлбэр яалтчгүй мөн гэж
хараад байгаа. Тэгэхээр яг эдгээр хүмүүсээс энэ төлөвлөсөн одоо цаашаа энэ хүмүүс ажиллах хийх ёстой юм уу? Тэр авсан мөнгөө буцаж төлөх ёстой юм уу? Юу л дээ нэг шуугж байгаа л өнгөрнө үст дээ. Ягаад гэвэл энийг нөгөө хариуцлага тогтоох хүмүүс нь өөрсдөө энэ Монгол улсын 3 хуулийн 3 засаглалчны хоорондоо ялгаа нь алга болчиход байна шүү дээ. Хин мэддэхгүй байна шүү дээ. Хиний хаан нугаан ийл далд мэддэхгүй холдчихсан баг юм. Тийм учраас жоохон шуугж байгаа эднэт юу хийж чадахгүй байхад хариуцлага хүлээл гэж. Ягаад гэвэл хариуцлага хүлээх юм бол нөгөөдөл нь хариуцлага хүлээх гээд байгаа хүмүүсийнх нь юм гаргаад ир чадах учраас ер нь бол Монголын төр засаг харилцан барьцаалчаад хөдөлж чадахгүй шүү дээ. Нэг талаас. За нөгөө талаас энэ бол тэр нөгөө 60 тэрбумын бичлэгийн хэрэг бол улс төрийн намын яаж санхүүжүүлж, яаж хандивны нэрээр төр засгийн албан тушаалыг худалдаадаг мөн эргүүлээд албан тушаал, тендер, хөнгөлтөө зээл эргүүлж авч нэг оруулсан мөнгөө авдаг энэ тогтолцоог тод харуулсан жишээ болж шүү дээ. Тийм учраас энэ 60 тэрбумын тэр асуудал бол саяын энэ хөнгөлтөө зээл энэ харж байгаа том том компаниуд өөрсдөө зээл авсан байгаа бох боломжтой хурдын гишүүдийн компаниуд нь. Тэгээд одоо энэ чи бол чи компанид нэг тэрбумыг илүү өгсөн шиг байгаа юм л. Тэгээд тэрбум авж байгаа хэлбэр нь жин тэрбумыг чинь бусааж төлөхгүй гэхдээ хөнгөлтөө зээл өгье гэх мэтэр тохиролцсон 8-аа явж гин гэж харж байна. Тэгээд яг тэр уг нь ардчил хөгжсөн энгийн дүрэн журамтай оронд бол эдний сайд арганараа нэг хоёр орон чөлөөлөх л байх л да өгөн. Бус оронд бол манай энд чөлөөлж чадахгүй байхаа. Тэгээд харин хамгийн гол нь энэ олон жил хөөцөлдөөд энэ зээлийг авч чадахгүй байгаа иргэд энэ засгийн газрыг энэ нөхдүүдийг шүүхт өгөх юм бол харин шүүх мууч гэсэн ажиллаад ихлэх ёстой. Зүгээр хараагүй дөрвүүлээд одоо гэр шигүлийгээ суугаад чадахгүй. Тийм бүтэн 7 өдрийн дурш ямар цариулт өгөх вэ? Тийм тэгэхээр ямар нэг хэмжээгээр иргэд эднийг шүүхт өгж ийж засгийн газар ер нь шүүхт өгөх хэрэгтэй л дээ. Тэгжээж энэ хуулийн машин тэгж явна шүү дээ. За үгүй юм бол 2020 оны сонгуульд энэ бол өөрийнхөө үл мөрийг үлдээж байгаа юм арга хэмжээ болж байна гэж үзэж байна. Тэгэхээр яг энэ сангаас гадна бол яг адилхан юм тусгай зориултын зөндөө сан байгаа. Мал хамгаалагсан, тариалан эрхлэгчдийг дэмжсэн батлан даалтын сан, бондын 909 төсөл гэдээ байна л да. Тэгэхээр энэ сангуудын чинь ч гэсэн яг мөнгө нь яг энэ маягаар явж байгаа гэхгүй гэх баталгаа байхгүй. Өө ердөөс эргэлзэхгүй байна. Ганцхан энийг бид мэдэхгүй байгаа. Яг энэ маягаар явж байгаа. Ганцхан энэ олон сангуудын үйл ажиллагааг бол хөндлөнгийн хяналтаар аудитын дүгнэлт үзүүлээ жил болгон тайлангийн тэр вебсайтээр нь тавьдаг хин авсан хин юу хийсэн хин яа төлж байгаа гаргадаг ийм хууль журмаараа явах ёстой л тэгэхээр энэ чи бүгдээрээ бүх шатандаа бүх төвшөндөө бүрийн хурлынхаа хамгийн дээрээс ахуулаад ингээ хувилдсан юм чинь ингээл тойроод яваад байгаа юм л үрд үнд нь бол улс орон чуулам өртөө болоод гаднаас авсан зээлийг чинь хитэн дарган дарын хувааж идчихээд төлбөрийн болохоо бид нар бүгдээрээ татвараас төлчихөөр ингэ суугаад байна л. Тэгэхээр энийг бол одоо аль зэрэг иргэд бол энийг төвчихгүй гэж би бодож байна. Одоо тэд нар одоо энийг өөр ямар нэг хэмжээг илэрхийлэх хэл байх. Тэгэхээр яг олон нийтийн зүгээс яг эдгээр авилгачдын эсрэг дараагийн алхам нь юу байж болох вэ? Тэр бол ямар ч гэсэн тэр сонгууль дээр юм өгдөн гэж би бодож байна. Ер нь ардчил бол оролцоо шүү дээ. Тэгээ бид сонгуулийн өдөр л ардчилд оролцож шин. А сонгуулийн хооронд оролцдог нэг сошиал хит пост ч уура хүсэнд буруу гүйвэр биш ч тэг өөрийгөө болоо гэж бодож байгаа. Бид сонгосон гишүүнээрээ дамжуулж шаардлага тавих гэдэг механизм мэдэхгүй байна. Заавал өөрийн тойрогтой биш хамаатай асуудлаар жишээбэл одоо бид сонгосон иргэдээ энэ та одоо өөрөө ийм зэйл авсан уу? Энэ бус хүмүүсийн авсан зэйлийн тайлан хизээ гаргах юм бэ? Гаргаж өгөөч энэ гэсэн шаардлагыг улс орны хэмжээний асуудлыг тавих хэрэгтэй гэж бодож байна. За ер нь бол энэ төр засгийг хариуцлага тооцохыг шаардлага учиртай л да. Ягаад гэвэл бидний мөнгө хөрөнгө газрыг зовчулж байгаа этгээдүүдтэй хариуцлага тооцож чадахгүй явна гэдэг бол тэгээд энэ улс төрийн нам нэртэй нууц байгууллагуудыг тижээгээд ингээд тэднэрт өөрсдөө хамгийн муу хулгайлуулаа суугаад байх гэдэг бол наад зах нь бол төвчих ёсгүй зүйл гэж бодож байна. Ер нь энэтэй холбоотой юм төр ер нь эдийн засгт ямар оролцоотой вэ гэсэн асуудал гарч байна. Ер нь бизнес төр оролцох ёстой юм уу? Тэгэхээр энэ төрийн юунд оролцох хэрэгтэй гэдэг яхиж ярьмаар байгаа юм. Энэ төр улам их оролцож байгаа учраас Монголын хөгжлийг зогсоож эхэлсэн гэдгийг бид хүлийн зөвшөөрөх ёстой. Ягаад гэвэл төрийн нэрээр компани байгуулад тэгээд тэрэндээ дараагаар намын гишүүн голдох хүмүүсээ тавьдаг. Нэг нь тавьсан юм чинь тэрний өөрсдөө ил далд тэр манай төрийн гэсэн нэртэй компанийг хөрөнгөийг зовшуулдаг. Тэр хөрөнгөийг хариуцж байгаа зүйлд нь шахаа хийдэг өөрсдийнхөө тэр холбоотой хүмүүсийг одоо сайн тэр зэйлэр чи аваад ашиха хийж шээ. Тэгээд
ер нь бол төр баталгаа гаргаж өгдөг. Ер нь Монгол төрийн компани гэж алга болсон ш. Төрийн өмчлөлтэй компани гэж нэр хайгнал байгаа болохоос үүндээ намын өмчлөлтэй компани болчихсон. Намууд өмчлөдөг болсон. Энэ нам гэж ийм хаанаас мөнгө авж ирж байгаа мэдэгдэхгүй, яах гээд байгаа мэдэгдэхгүй ийм нэг Wall Street мафиот, мафийн групп бий болчихлоо ш. Тэгээ эднэр л одоо ингээд Монголын эдийн засгийг самраа хийж байна ш. Тэгээ хамгийн гол нь төлбөрийн их олон хүмүүс төлж байна. Монголчуудын 3/1 нь ядуу байна. Тэгээ энийг бас мэдэх хэрэгтэй байна. Тэгээ төрийн нэртэй намын компаниуд нь бүгд алдагдалтай ажилладаг, тэрийг төсвөө санхүүжүүлдэг. А тэр төсвийн мөнгийг бол хүүхдүүдийн сургууль, эмнэлэг тэнд явуулсан бол хамаагүй дээр байхгүй юу? Тэгээ ер нь төр засагт эдийн засаг ямар хэмжээгээр оролцох вэ гэдэг асуудлыг ахиж хэлэх хэрэгтэй гэж бодож байна. Төр бол хөрөнгө, эрх, хөрөнгө хүний эрх аюулгүй байдлыг хамгаалахад үүрэгтэй. Бусад бизнесийн хувьд бол байгаль, хүн тохирлого байхаар стандарт тогтоогоод тэрийг бүгдээрээ биелүүлэх ёстой. А гэтэл өөрөө өөрсдийнх нь нөгөө хувийн компани, өөрсдийнх нь эхнийх нь компани хэрэг зөрчөөд ингээд бидний мөнгө ингээд нууц ингээд аваад байгаа учраас тэд нар шаардлага тавьж чадахгүй болчихж байгаа юм л та. Тэгэхээр хувийн хөвшлийг хийж болох юмыг төр хийхгүй байвал сайн. Ягаадгүй л хувийн бизнес өөрийнхөө бизнесээ хулгай хийдэг. А тэгээ төрийн нэртэй бүх компаниудыг зүгээр хувьцаа компани гэж нэрлээд байхаас гадна яг жинхэнэ олон нийтийн эзэмшилтэй хувьцаа компани болох ёстой. Мяатыг хувьцаа компани болох ажлыг хурдлах хэрэгтэй. Төмөр замыг ч гэсэн хувьцаа компани болох хэрэгтэй шүү дээ. Заавал хоёр засгийн газар хоёулаа ийм ил тод биш засгийн газар ингээд төмөр зам гэдэг хамгийн чухал дэд бүтцийг эзэмшчихээд дандаа алдагдaltaй. Тэгээд очсон дарга нар дандаа тэндээсээ хулгайлж яадаг ийм сонин газрыг зогсоох хэрэгтэй шүү дээ. Эзэнтэй болгоочтой. Тэгээд Тэгэд ер нь энэ төмөр замыг бол цахилгаан станцуудыг энэ төр хувьцаа компани болгоод иргэдэд 60 хүртэл хувийн өгөх хэрэгтэй. За тэгэл хөдөө аж ахуйн тэр нөгөө малыг өвчнөөс сэргийлэх вакцины компаниуд гэтэл сайдтай хамт компани 4-5 компани байна гэж яриад нь шүү. Тэгэл энэ бүх ер нь эдэм нөгөө хүрээний булаг ярилж барагдахгүй далай далай гэдэг шиг юм байгаа шүү тий. Тэгээ бид нэг далай нэг хэсгийг л ярьж байгаа юм л да. Түүнээс үнэхээр одоо нэрэ далай далай энэ хулгай зилгийг ч одоо ер нь болохоо байлаа шүү. За тэгэхээр дараагийн сэдв бол бас яг энэ улс төрийн намууд тэгээ төрийн бас байгууллага гэдэг сэдвтэй холбогдож байна л та. Хууль зүйн дотоод хэргийн яамнаас бол ашигын төлөө бас хуулийн этгээдийн тухай хуулийн төслийг бол бэлэн болгосон. Улсын хурал өргөн барихад одоо бэлэн болсон гэж байгаа. Тэгэхээр энэ яах гээд байгаа юм хэлэхээр төрийн бас байгууллага гэдэг зүйл чинь яг улс төрөөсөө, аж ахуйн нэгжээсээ, байгууллагаасаа, хүмүүсээсээ ерөөсөө юу ч ялгагдахгүй холилдсон, бантан болсон байна гэдгийг хэлээд байгаа. Тийм учраас эдгэрийг цэгцэлье гэж хууль боловсруулагчид нь тайлбарлаад байгаа. Тэгэхээр яг та энэ ажлыг, энэ хуулийн төслийг юу гэж харж байна вэ? Эхний хэлжинд. За Тэгээ хэд ийм хуулийн төсөл 4-5 дугаараа л явж байгаа. Тэгээ дандаа хойшлуулдаг. Яагаад гэвч төрийн бас байгууллагууд манай бас улс төрчд бүгдээрэнд нь байгаа. Заримд нь 2-3 төрийн бас байгууллага байна. Спортын Монголын бүх холбоодууд 2-3 холбоо бий болсон. Дандаа улс төрчдтэй холбоотой. Эцэн дандаа. Эцэн нь улс төрч болсон. Тэгээ одоо бүх энэ Монголын төр засагч нь бас төрийн бас байгууллагуудыг бүрэн эзэмшсэн байгаа байхгүй. Хэвлэл мэдээллийн хэрэгслийг. Тэгэхээр иргэний нийгэм гэдэг чинь ер нь Тэгээ иргэний нийгэм бол улс төрчдийн нийгэм болчиход байгаа байхгүй. Тэдний дуу хоолой, тэр спорт, баяр баясгалангийн илэрхийлдэг эсвэл мөнгө хийдэг, алдартай болгодог, сонгуульд оруулдаг, тамирчдын дэмжигийг авдаг ийм юм болчиход байгаа юм л да. Нэг таасаа. За нөгөө талаасаа бас төрийн бас байгууллага нэрээр тийм хүчрхийллийг илэрхийлсэн экстремист, террорист тийм хандлагатай төрийн бас байгууллагууд, шашны ч юм уу тийм байгууллагууд ингэж бас энд харагдаад байна. Мөн одоо ингээд юу үндэсний нэрээр одоо ингээд бус энгийн хүмүүсийн амьдралд компаниуд саад болдог гэсэн мөртөө төрийн бас байгууллагын статустай ийм байгууллагууд бий болчтой. Энийг ер нь янзалж авъя л гэсэн орлого хийж байгаа юм л да. Гэхдээ яг хөө энэ ийм хууль гаргаад ирдгийг тэгээ баталдаг юм доо. Тэгэхээр яг энэ хуулийн төсөл дээр бол төрийн бас байгууллагыг улс төрөөс шашнаас компаниудаас салгана гэж байгаа. Тэгээд төрөөсөө харин нөгөө төрийн бас байгууллагуудыг санхүүжүүлж дэмжиж ажиллана гэж байгаа. Тэгэхээр дахиад нөгөө улс төрөөсөө хараат болчих юм шүү. За тийм. Нэгдүгээр нь тийм. Ер нь бол ерөнхий хэмжээ нь ямар байна гэхээр одоо тэр улс төрийн ажиллагаа хэрвээ төрийн бас байгууллага явуулах юм бол торгонд барьна гэсэн зарт явж байна шүү. Хувь хүний 3 саяар байгууллага бол 30 саяар торгоно энэ төр. Тэгээ төрийн бас байгууллагын бас хаанаа энэ төр гэсэн юм хуулийн төсөл явагдаж байгаа л явж байгаа одоо хуулийн төсөлтөнд тийм санаа явж байгаа. Тэгэхээр улс төрийн нам шиг үйл ажиллагаа явуулж байгаа намын харьяа олон нийтийн байгууллагуудыг хилж байгаа. Чивэл одоо ингээд л
артчилсан намын Монгол ардын намын дэргэдлээд нам зэ залуучуудын холбоо, эмэгтэйчүүдийн холбоо, оюутны холбоо, артчилсан намын дэргэд залуучуудын холбоо, артчилсан эмэгтэйчүүдийн холбоо энэ төргээд төрийн бус биш гэдэг байгууллагын нэртэй. Гэтэл яг намын үйл ажиллагаа явуулж байгаа энэ байгууллагуудыг бол төрийн бус байгууллага биш, намын байгууллага гэдэг статусаар намын бол намын байгууллагад явна, эсвэл намтайгаа нийлээд явна. А өөрөстэй болох бие даасан байгууллага биш, энэ клубын хэрэгжээгээр явна гэж хэлж байгаа тэр байхгүй юу? А нөгөө төрийн бус байгууллагын статус авахар өөрийн данстай бие даасан үйл ажиллагаа явуулдаг болчиход байгаа юм л да. А клуб бол техгүй хэдэн хүмүүсийн нийлээд л нэг ороо уулзж байгаа хэлбэр нь байхгүй юу? Энийг жоохон жигдүүл болохгүй бол энэ маягаараа нам бол хажуудаа зөндөө их төрийн бус байгуулгуудтай. Төрийн ба бүх дарга нар маань өөрөө бас төрийн бус байгуулгатай. Тэгээ тэрүүгээр янз бүрийн өөртөө хэрэгтэй зөвхөн үйл ажиллагаануудыг явуулдаг. Германд чивэл ингэдэг юм байна л да. Төрийн бус бүх байгуулгуудыг хоёр хуваадаг. Эсвэл сан, эсвэл бол холбоо. Холбоо нь тэр өөрийнхөө гишүүдийг чивэл үйлдвэрчний хэвлэл тий. Гишүүдийнхэн ирэх ашиг илэрхийлнэ. Сан бол за тэр мөнгө хаанаас авсан тодорхойгоо хилээд мөнгөө босгоод тэрүүгээрээ өөрийнхөө тэр гадаад үйл ажиллагаагаа явуудах гадна талдаа. Тэгээ энэ бол сан гэдэг хэлбэрээр явдаг. Яг мөнгө өөрөө босгох хэрэгтэй. За тэгээд тэр энэ үнэхээр ашгийн төлөө хийсэн бол хийдгүү. Яг тэр үйл ажиллагаа нь бол өргөж тэлж явдаг. Гэтэл манайд энэ аль нь мэддэхгүй статусаар ашгийн төлөө байгуулгууд байна гэж үзэж байгаа юм аа. Тэгэхээр яг энэ хуулийн төсөл явж байна. Гэхдээ улсын хурал дэмжих болов уу, батлах болов уу? Энэ бол яг улсын хурлын гишүүдэд бол тийм ашигтай юм уу? Сонсогдохгүй харагдахгүй л байна л та. Тийм, одоо Монголд 20 мянган тийм байгууллага байгаа шүү. Төрийн бус байгууллага. Тэгэхээр хэдэн одоо хэдэн мянган яг нь улс төрчтэй холбоотой юм мэдэхгүй. Монголын хэвлэл мэдээллийн бүх объектуудын 75% нь улс төрчтэй холбоотой гэдгийг мэдэж байна. Гадаадын хэр хязгааргүй сэтгүүлчдэг Германы нэг байгууллага ирээд энийг тогтоосон. Ярилцлага хийж тогтоосон. Удаан судалгаа хийсэн. За тэгээд энэ миний бодлоо энэ хуйлаа бол эдгээр өөрчлөхгүй л дээ. Яг өөрсдийнхөө зөндөө олон байгууллагыг өөрчлөн гэсэн үг, өөрсдөө тэр төрийн бус байгууллагуудаас гарна гэсэн үг л дээ. Энэ төрийн бус байгууллага төр хоёр тустай байлгамаар байгаа. Тустай гэдэг нь төрөөсөө мөнгө өгөөд энд тэгээ энэ хараатай бус байна гэж тийм юм байхгүй шүү. Тийм. Ганцхан ямар асуудал гардаг вэ гэхээр төрийн бус байгууллагууд үйл ажиллагаа явуулахын тулд мөнгө осгож байгаа. Аа мөнгө осгоход Монголын компаниуд мөнгө өгдөггүй, Монголын хувь хүмүүс мөнгө өгдөггүй. Яагаад гэвэл бусад хөгжилтэй орнд төрийн бус иргэний нийгмийн байгууллагуудыг дэмжсэн бол орлогын татвараас чөлөөлдөг тийм систем Монголд байхгүй. Тийм учраас Монголын зөндөө олон төрийн бус байгууллага одоо Азийн сан ч юм уу, Канадын сан ч юм уу бусад орны санхүүжилтээр явдаг. Бус манай ардчлалыг дэмжиж байгаа, хүний эрхийн бүлгээр дэмжиж байгаа. А Оросд бол тэрийг бүр дайсных гэж бүр хаацсан тэр байгаа байхгүй. Гэхдээ энийг хийлээгээд бид нар Монгол улсын төрийн бус байгууллагууд яг ажиллаж хийж байгаа нь арайч амьд явж байгаа байхгүй. Энийхэн хүчээр. Тэгэд энийг боловсруулах юм бол тэгээд одоо хүмүүс автобусын цугч мөнгө болчихно. Гэхмээр энэ миний энээс анхаарах асуудал гарна. За тэр шашин дээр бас нэг асуудал байгаа. Шашин төрийн харилцаа гэж байгаа. Тий, бас яг ийм хуулийн төсөл явж байгаа. Тий. Тэгэхээр зарим гадаадын шашны байгууллагууд төрийн бус байгууллагын нэрээр ингэж янз бүрийн сурталчилгаа хийж явж байгаа. Энийг тодорхой болохгүй шашны байгууллага шашны байгууллага. Яг л тэр хүмүүсийн үзэл бодол, итгэл үнэмшил дээр өөр тэр субъект нь өөр байхгүй. Тэгэхээр энэ шашны бүх үйл ажиллагаа бол Монгол улсын төрийн эсрэг байх ёсгүй. Тэгэхээр чивэ Францд ийм хууль гаргаад бүх шашин дотор нь хий дотор нь юу тавьчихлаа ш, сүм дотор нь Францын төгөө тавьчихж байгаа байхгүй юу? Ямар ч үлээ гэсэн Монгол энэ Франц улсын аюулгүй байдлыг сад болохгүй шүү. Гэтэл хин ямар шашин шидэхэн хувь хүний эрх. Тэг. Гэхдээ аль нэг шашин шивэл одоо тэр нь голлог шашин, тэр нь онцлог шашин гэдэг давмгай болгочхоор ямар асуудал гарна гэж. Ингээ харахад бид нар төр тусалж байгаа юм шиг харагдана. Нөгөө шашин. Тэг. Ганц шашинд нь тий. Гэтэл яг үнэн хэрэгтэй төр шашинд орж байгаа, шашин төрд орж иж байгаатай адилхан болчихж байгаа байхгүй. Яг л тэд нөлөөч үнэхээр шашны байгуулагч айгүй хүчтэй байхгүй. А Монгол бол нөгөө шашны бус төртэй. Энэ хоёр нь хоёр тустай гэсэн үндсэн хуульд орж шүү. Тэгэхээр энэний шашны нэг хүчтэй онцлог бол үндэсний шашин бол нэг ороод ирэхээр бол зөвхөн хамгийн том эрх мэдэлтэй хүмүүсийн нөгөө шашны тэргүүнүүд нь хянчдаг юм. Юм одоо Монголын төвөгдөж байсан шүү дээ. Тэгээ энэ минийг одоо ингэж бас тооцох цаг болчиход байгаа юм аа. Тэгэхээр яг энэ хуулийн төсөл дээр бол улс төрийн намуудыг бол энэ санхүүжилтэд ил болгооч ээ гэдгийг бол одоо хүсэж байгаа, шаардж байгаа. Тэгвэл яг адилхан энэ төрөөс байгуулгуудыг ч гэсэн санхүүжилтэд ил болгооч ээ, эзнээ зарлаач ээ гэдгийг бол ер нь төрийн бас байгуулгын эзний хийн юу хийдгийг, яаж шийдвэрээ гаргадгийг, ямар мөнгө төөрөг орж гарддаг гэдэг тайлбар бол гаргахын зүйтэй л дээ. Яг л чинь
ашгийн төлөө бас мөнгө босгож байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээ үнэхээр ашгийн төлөө бас хийсэн үйл ажиллагааны зардал нь юу болсон, яасан гэдэг. Нөгөө төрийн бас байгууллага шин татвар төлдөггүй болохоор нөгөө ийм төрийн бас байгууллагын нэрээр одоо сургууль мургууль ч юм хүн байгуулад ингээд мөнгө хийгээд ашиг аваад эзэн хүртэл яваад байх тийм боломжийг хаах гэж байгаа байхгүй юу? Тэрөө тийм бол тэгвэл компани шүү дээ ингээд. Тэгээ компаниараа яваач ээ гэд. Тийм бас нэг тийм учраас нэг юм бүр нэг талд нь очиж хаачихгүй. Нөгөө талд нь арай тодорхой болгосон ийм дундыг барьсан ийм нэг зохицуулалт хийхийг төр засаг оролдож байгаа. Гэхдээ энийг хийж чадахгүй. Ягаад гэвэл энийг хийх гээд байгаа тэр энийг батлах ёстой нөгөө дараа нар чи өөрсдөө төрийн бас байгуулагтай болж байгаа учраас энэ үе яг одоо нэг ээлжид одоо нөгөө нэг баахан ярьсан шугсэл юм болж байгаа болов уу гэж үзэж байна. Гэхдээ өнгөрсөн 7 хоног энэ тухай юм ярилцлага гараад энэ хууль нь ингээд явж байгаа гэдэг учраас ямар хуу энэ үр дагавартай вэ гэдгийг бид сонгож аваад энэ өөрийнхөө тоон дээр оруулж ярьж байгаамаа. За тэр бидний яг энэ 3 дахь сэдв бол энэ бас хуулийн төсөлтөд холбоотой сэдв байна л да. Цахиргааны ерөнхий хууль гэж байгаа. Гэхдээ энэ хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл бас явж байгаа. 6 дугаар сард бол өргөн барьсан их хуралт гэхдээ арай. Тэгэхээр энэ нэмэлт өөрчлөлтийг бол яг энэ салбарынхан нь буюу хуульчид тэр чигээрээ эсэргүүцэж байгаа. Тэгэхээр энийг яагаад эсэргүүцэж байгаа юм бол энэ нэмэлт өөрчлөлтөөр яг юу хийх гэдэг юм бол? За энийг сонилдоо энэ ин Монгол Ардын нам анх бүр санаачилж ийм ус хуулийг бүр 2000-аад он баталж ирсэн байна. Тэгээ одоо энэ санаачилсан хүмүүсний эсрэг байгаа яагаад? Яагаад гэвэл засгийн газар энэг шүүх төгж болдог. Тэдний шийдвэрийг. Тэгээд энэ Зандан шатар дарга энэ оны 6 сард чи энэ хуулийн төслийг өргөө барьсан байгаа юм. За энэ дотор засгийн газар болон түүний харьяа байгууллагууд, орон нутгийн байгууллагуудыг захиргааны хурал эдрийг тэгээ захиргааны шүүхийн хяналтаас гаргана гэсэн залт өгч байгаа. Тэгээ одоо засгийн газрын шийдвэрийг буруу бидний ирэх ашгийг зөрчиж байна гэж үзэх юм бол чи одоо ашаасаа харагдчих байгаа хүмүүс биш үү те. Тэд нар чи одоо бүх энэ захиргааны энэ хууль байгаа. Захиргааны шүүхийн хурал байгаа. Захиргааны хурал энэ ерөнхий хууль гэж байна тийм үү? Захиргааны ерөнхий хууль байгаа учраас захиргааны шүүх гэж байгаа. Тэгэхээр манайх нэг юу юм байна л да энэ бас манайх тийм Германы загвартай юм л шүүхийн систем нь буюу ийм специализированы буюу тусгайлсан ийм шивэл захиргааны шүүхэн төр гэж байдаг бий болгоцсон явж байгаа. Тэгээ одоо энийг аавна гэдэг бол тэгээд нөгөө засгийн газар тэрвэ шүүх ажиллагаа буруу гэж үзэж байгаа иргэн да тэгж үзэх хэрэгтэй шүү. Ялангуяа өөрийн буруу шийдвэр, шудраг бус шийдвэрээр ингээд тэгээ хаана очих юм бэ гэсэн чинь үндсэн хууль дээр очих нь гэж санаа явж байгаа байхгүй юу? Цэцтэр очих нь гэж байгаа. Үндсэн хуулийн цэцтэр. Гэтэл үндсэн хуулийн цэц болохоор альва нэгэн шийдвэр үндсэн хуулийг зөрчиж гэнэ үгүй юу гэдгийг хэлцдэг болохоос одоо тэднийх одоо тэр хүний эрх ашиг зөрчсөн үү тэргээд ийм хуулийн тийм юм руу орж болохгүй л дээ ажил нь барагдахгүй шүү дэр чи. Тэгээд ч 678 хууль байна. Тэр хуулийг зөрчсөн үү гэдэг нь тэр хуультай холбоотой гомдол нь үндсэн хууль зөрчсөн үү юу гэдгийг ярьдаг болохоос одоо хуу хөнийх ингээ ярих юм бол үндсэн хуулийн зүс чинь нөгөө ажиллаж дийлэхгүй юм болно шүү. Тэгээд хамгийн ноцтой нь хэрвээ үндсэн хууль ямарваа нэгэн асуудыг авч үзээд үндсэн хуулийг зөрчсөн байна гэж үзвэл гаргаж байгаа шийдвэр нь их ноцтой юм болно шүү. Нэг л үндсэн хуулийг зөрчсөн бол засгийн газрыг огцруулах хэрэгтэй болчих. Тэгээд ч хөшөөс нэг сони юм. Үндсэн хуулийн цэцруу ерөнхийлөгч 3 хүн, шүүх засаглал 3 хүн, их хурл 3 хүн явуулж байгаа шүү. Тийм, томилж байгаа. Тийм, гэтэл шүүх засаглалын энэ 3 хүнийг бас ерөнхийлөгч томилж байгаа шүү. Шүүх засаглалын тэргүүнүүдийг. Тэгэхээр эдгээр бол ерөнхийлөгчийн хэрэгтэй хүнийг л ийшээ явуулна шүү. Тэгэхээр ерөнхийлөгч гэдэг хүн үндсэн хуулийн цэцэд үндсэндээ 6 судалтай суугаад шүү. 9 хүнээс. 9-оос. Тэгэхээр барагтай засгийн газрын шийдвэрийг үндсэн хуулийн биш гэж үзэх юм бол одоо манайхын чинь хинийхэн талд мэддэхээ байсан шүү. Ямар нэг шалтгаанаар засгийн газар одоо үндсэн хуулийг зөрчсөн байна гэж үзэх юм бол ерөнхийдөө дуртай цагтаа дуртай засгийн газрыг огцруулах боломжтой болчихж байгаа байхгүй. Тэгээд засаг төр бол улам ерөнхий хэмжээ байх нь хамаагүй л дээ. Би одоогийнхан тэгж гэж байгаа шүү, үгүйш гэж байгаа шүү, тийм. Ер нь онлын хувьд бол засгийн газар ерөнхийдөөчийн засаглал хэрвээ захиргааны шүүхийг захиргааны асуудлыг захиргааны шүүхийг болиулчихад үндсэн хууль руу явуулах юм бол Монголын төр засгийг ерөнхийлөгч дуртай өдрөө унгааж болохоор ийм нөхцөл байдал бий болно гэж бас болгоомжилж байгаа хүмүүс байд юм байна. Аха. Тий. За ямар ч гэсэн л одоо бид энэ асуудалд их нухацтай хандахгүй бол чивэл одоо ингээд намайг ажлаа шудрах бусаар одоо халлаа. Гэтэл гомдол гаргасан хүмүүс явж шээ.
Тэгээд тэр захиргааны шүүхтэр явсаар байгаад 2 жилийн дараа а тийм байна гэдэг шийдвэр гарч. Тэгээд буцаад явуулахад нь шийдвэр нь таны шийдвэр буруу байсан учраас энэ хүний ажилгүй байсан хугацааны цалин өгөө гэж байгаа байхгүй. Тэгээд үр дүнд нь хичнээн тэр бумаар зүгээр ажил хийгээгүй хүнд мөнгө өгөөд байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь тийм цалинтай чөлөө хөвчөж байгаа байхгүй нэг хүний хувьд. Яг бид нөгөө бид нарын мөнгө юм чи. Төсөв гэдэг чинь тий. Тэгэхээр энэ одоо яаж ийнэ гэхдээ зэрэг заримдаа одоо тийм тохиолдол гарч байгаа. Өндөр цалинтай хүнийг сольчих юм бол 2 жилийн дараа сайхан яваад тэгээд бус цалин гараад тэгээд бус шинжилтэд очиад үр дүнд нь нэг нэг шийдвэр гаргах бүх хэмнэлт чинь өөр болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр олон нийт яг энэ хуулийн салбарын хуульчид болохоор улсын хурал арайч баталчихгүй үстэй нэмэлт өөрчлөлтийг гэсэн нэг тийм итгэлтэйгээр л хүлээгээд байна л да. Гэхдээ хэрвээ баталчвал гэдэг асуулт гарч ирж байна. За яг хэрвээ баталчих юм бол энэ төрийн бус байгууллагуудыг ер нь бол төрийн бус байгууллагын хуулийг ч гэсэн энэ хуулийг ч гэсэн баталчих юм бол хоёулаа тийм сонгуулийн өмнө ноцтой үр дагавар авчирна л да. Ягаад гэвэл энэ яг нэгд хууль баталчих юм чинь жишээлбэл захиргааны хууль алга болчихсоо гэхэд одоо энэ хүмүүс яаж гомдол барих вэ гэдэг цоо шин болж исэн юм гин та болохоо очиж шít. Ийм асуудал гарна. За тэгэл одоо тэр эрдэнтийн асуудал байна 41% нэшээгээ яа захиргааны шүүх үү явсан уу тий. Ер нь энэ төр засгийн шийдвэрүүдийн шударга бус байна гэж үзэх юм бол хаашаа шийдвэр гаргаж чадахгүй зөвхөн улс төршид өөрсдөө шийдэх ёстой. Дээшээ хараад, дээшээ яваад, тэнгэр холдоошо газар хатуу юу болчоод тийм байдлаар улс руу орчих гээд байгаа юм л да. Тий, ер нь манай шүүхэн систем холимог юм байлээ түрүү ярьсан. Тийм учраас нэг нь тэр нэг CV-г нэг нь нөгөөх нь энэ юуны тий, Германы нэг нь инцидент common гэж хоёр ярьдаг юм байл. CV-г хууль, common гэдэг. Common гэдэг нь англ Америкийн тэрих common гэдэг хуучин урд үн тэр шүүхийн нэг тиймэрхүү хэргийн талаар ямар шийдвэр гарч ийсэн энэ common practice дээр сургуулийн шийдвэр гардаг. Нөгөөх нь болохоо зөв хуулийнхаа дагуу үндсэн хуулийнхаа тэр юу парламентийнхаа баталсан өмнөх хуулиудынхаа дагуу явна гэх. Тэгэл явна гэхдээ зэрэг хуулийнхаа ангиллыг их зөв тодорхой болгохгүй бол чивэ герман чивэ захиргааны шүүх гэж байна. Аа Оросд тэр захиргааны шүүх гэдэг нь бол нөгөө ерөнхий шүүхийнхаа option бид гэж ордог юм байлээ. Тэгээд дараа нь арбитражны бид гэдэг маргаан гарах юм бол тэр арбитражны шийддэг гэх мэт юм. Систем нь бас сайжруулах юм байх шиг байгаа. Би найрын сайн мэдэхгүй. Ноо энийг уулзсан, энийг мэддэг хүмүүстэй ингээ асуугаад тодруулж үзлээ л дээ. Тэгэхээр энэ ч бас тийм ч ингийн хүсэл болчих болох тийм хуйлуудын нэг биш юм байна л гэдгийг л мэдэж авсан та бүхэнд хэлмээр байна да. За баярлалаа. Тэгэхээр бид бол яг энэ 7 хоногийн таймаар бол 3 сэдвийг онцлоо. Эхний сэдэв бол яг энэ бизнес төрийн оролцоо өөрөө ямар байх ёстой юм бэ буюу энийг жижиг дунд үйлдвэрийг дэмжих одоо жижиг дунд үйлдвэрийг жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн сангаас сангийн кейсэн дээр бол ярьлаа. Дараагийнх нь бол иргэний нийгмийн дуу хоолой хамгдах уу буюу төрөөс байгууллагуудын тухай хөрөөс байгууллагуудыг цэгцлэх энэ хуулийн төслийн талаар ярьлаа. Дараагийн сэдэв бол захиргааны ерөнхий хуулийн өөрчлөлтөнд ер нь хэнд ашигтай юм бэ гэдэг талаар ярьлаа. Тэгэхээр энэ түрээд бол дефакто тойм нэвтрүүлэг өндөрлөж байна. Бид яг энэ сэдвүүдээрээ 8 цагаас дефакто тойм нэвтрүүлэг англ хэлээр явах болно. Мөн өнөөдөр манай нэвтрүүлэг 5:30-аас орос хэлээр явсан. Оросын Сибирийн бүс нутгаар цацагдаж эхэлсэн. Ямар ч гэсэн Монгол болж байгаа энэ өөрчлөлтүүд ялангуяа иргэдийн оролцоо энд чи ардчилсан орн болохоор бас механизм жоох өөр ажиллаж байна шүү дээ. Одоо энэ хурлын гишүүд ээлж дарааж юм мөнгө төгрөг завшсан гэдгийг бид гаргаад ярьж байна шүү дээ. Тэгээ энэ бүхэн зорилгын зорилго нь бол бид засаглалаа сайжруулах, ил тод болгох хамгийн гол нь иргэд оролцохыг л хэлээд байгаа шүү дээ. Одоо ингэ та оролцохгүй бол тань дээр оролцоход байна гэдгийг л өнөөдрийн хурлын шинэ тод хэлхийг хүсэе юм аа. Баярлалаа. За баярлалаа.